ADN TV Monitoring програмын рекламын хэсгийг тань танилцуулж өгье. Энэхүү рекламын хэсэгт ADN TV Monitoring програм дээр явуудаж буй бүх реклам зар сурталчилгааны бичлэгүүд багтсан байна. Өдөр тутам энэхүү зар сурталчилгааны бичлэгүүд нэмэгдсээр байх болно. Та өрсөлдөгч компанийхаа реклам зар сурталчилгааг бичлэгээр нь үзснээр тухайн компани ямар төрлийн реклам, ямар дүр төрх тоглуулж байгаа гэдгийг та бүрэн хүнжээнд хянах боломжтой болно гэсэн үг. За энэ хүү бичлгүүдийг та нэрээр нь захиалагчаар нь за мөн гүйцэтгэгчээр нь төрлөөр нь хийцээр нь гүйцэтгэгчээр нь хайх боломжтой юм. За жишээ нь хамтдаа нэрээр нь хайгаад үзье. Номин гэд бичгэд номинтой холбоотой номин холдинг, номин супермаркет, номин фудс гэд бүх рекламууд гарч ирж байна. За энэ дээд талд энэ хүү рекламуудыг хуудасаар харуулсан байгаа. За та нэг хуудсанд 50 бичлэг харуулах уу, 20 бичлэг харуулах уу, 10 бичлэг харуулах уу гэдгээ сонгох юм. За харин энэ доод талд хуудсуудыг харуулсан байна. Хоёрдугаар хуудсан дээр очие. Гихмичлэнгээр та бүх рекламыг бичлэгээр нь үзэх боломжтой. За та энэ хүү товчийг харж байгаах ялгарч харагдаж байгаа. За тэгвэл энэ хүү ногоон товч маань таны хянах эрхтэй рекламыг илтгэж байгаа юм аа. За эдгээр видео рекламуудыг бүх харилцагчд маань үзэх боломжтой. За харин эрхийн намсан тэрхүү рекламыг маш дэлгэрэнгүйгээр харах боломжтой болно. За хамтдаа Unitel Group-ийн энэ хүү рекламыг дэлгэрүүлж харцгаая. За ингээд тухайн реклам дээр дараад ороход тухайн рекламын бичлэг нь байршсан байгаа. За үүнийг та үзээд ингээд та өрсөлдөгч компанийхаа рекламыг үзээд өөрийн дүгнэлт шинжилгээгээ хийх боломжтой болж байгаа юм аа. За энэ баруун гартаа төлбөрийн хэсэг байгаа. Энэхүү рекламтай холбоотой төлбөрийн дэлгэрэнгүй мэдээлэл энд байршсан байна. А харин зүүн гар талд нь энэхүү рекламыг захиалж хийлгэсэн компани бусад рекламууд энд байршсан байна. За эдгээр рекламуудыг мөн та үзэх боломжтой. За харин энэ доод хэсэгт энэхүү бичлэг буюу энэхүү рекламын дэлгэрэнгүй мэдээлэл нь байршсан байна. Жишээ нь реклам захиалагч Unitel компани, за реклам бүтээгч хийц, үргэлжлэх хугацаа, за тоглосон жүжигчэд, за өртөг зардал, за энэхүү өртөг зардлыг тухайн компани буюу Unitel компани өөрсдөө оруулах боломжтой юм а. Тухайн рекламын нэр тэгээд бусад тайлбарууд байршсан байна. Та рекламын хуудас руу буцахыг хүсвэл бид бүхэн хоёр сонголт байна. За нэгт нь рекламын жигсаалт руу буцах гэсэн товч, за нөгөөх нь энд сум байршсан байна. За ингээд дарахад бид бүхэн рекламын хуудас руу буцаад орно. Реклам зар сурталчилгааг видео хэлбэрээр нь үзснээр та бүхэн тухайн компани реклам зар сурталчилгаанд хичнээн хэмжээний хөрөнгө зарцуулж байгаа гэдгийг хянах боломжтой болж байгаа юм а.